Зэх хурлын гишүүн зорж жаргалыг студид ороод байна. Энэ өдрийн минь төргий танд. Өдрийн минь. Урилга хүлээж авсандаа баярлалаа. Тэгэхээр Ян түрүүнд 2026 оны төсөв батлагдлаа. Төсвийн гол их үүсвэр маань уулуурхайн экспорт. Ирэх онд уулуурхайн тэр дундаа нүүрсний экспорт яг ямар байх төлөвтэй байна вэ? За яг одоо нодлонда бүхэн санаж бол $105, $149 гэдэг том том үн явж ирсэн сүлдээ багасаад 80 улсан 70 улсан нэмэ. Тэр утгаараа бол харьцангуй $70 гэдэг бол харьцангуй боломжийн үн. Гэхдээ үнээс доош унахыг бас үгүйсэхгүй. 90 сая тонн нүрс гаргаж чадахгүй гэдэг бид нарт бас тавьсан зорилго байгаа. Тэгээд бас байж болох л баг. Ерөнхийдөө бол нүрсний хэрэглээ үйлдвэрлэл сүүлийн хэдэн жил ковидоос хойш бол ер нь тасралт үүссэн дэлхийн хэмжээнд. Өнгөрсөн хэдэн жил болгон л рекорд хийгээд байгаа. Тэгээд дэлхийд бараг 9 тэрбум тонн нүрсний эрэлт байна. Үйлдвэрлэл. Түүний тал нь 4.5 бүгд найрамдлагын дардус бас жил бол өсөж байгаа. Тэгэхээр нүрс бол хэрэглэн байсаар л байна. Нүрс бол шороо болохгүй. Тэр тусмаа хөөдөг нүрс буюу коксчдаг нүрс ховор. Тэрний үнц нь бол өндөр хэвээр байгаа. Тэгэхээр биднэрт бол зах зээл бий. Эрчим хүчний зах зээл, нүрсний зах зээл хятадын 5 жилийн төлөвлөгөөнд 2030 он хүртэл өсөлт хэвээр хадгалагдана гэж бичсэн байгаа шүү дээ. Тэгэхээр эрчим хүчний нүрсний зах зээл гэсэн байгаа. Яаж дэд бүтцээ сайжруулж тасралтгүй гаргах вэ гэдгээ анхаах хэрэгтэй байна. Хоёрт нь нүүрс хэрэггүй болох гэдэг байна. Нүүрс ерөөсөө одоо шороо болох гэдэг байна гэж өөрийнхөө бүтээгдэхүүнийг өөрсдөө муулж үн цэнийг нь унгаах ийм зүйлээ бол болмоор байна. Монгол улс өөрийн гэсэн үнийн бодлоготой байх хэрэгтэй. Үнийн индекстэй байх хэрэгтэй. Тэгжээж өөрийнхөө бүтээгдэхүүн айлхаар боломжийн үнд хүргэх. За энэ бол өнгөрсөн жил та санаж байгаа нь China Energy-тэй том гэрээ байгуулсан нэлээд хэрэг боллоо шүү дээ сүүлийн үед. Тэгээ энэ гэрээг яавал манай талд алдагдал багтаа байх вэ гэдэг хідэн зарчмын зөрөөтэй санал бий улсын хурл дээр гаргаж ирсэн нэг нь саяны тэр үнийн томьёотой холбоотой индекстэй. Нөгөө нь бол 5-7 нүрсийг сорчилж болохгүй шүү гэж. Сайныг нь зараад иж болохгүй шүү гэдэг. Тэр нь бол улсын хурлын тогтоол дээр тусгагдсан. Тэгээд чиглэл нь энэ одоо гэрээнтэй бариад явах хэрэгтэй. Ийм байгаа. Тэгэхээр бол нүүрсний зах зээл байна. Үнэ бодох хэрэгтэй, сорчилж өгж болохгүй. За үн боломжийг сорчлохгүй байханд бол бирж дээр борлуулалтаа нэмэх хэрэгтэй байна. Биржийн борлуулалт жоохон бага. Одоо 20% биржээр 80% нь том гэрээгээр явж байна. Тэгээд тэр том гэрээгээр явж байгаа нь тэр чигээрээ коксчих нүрс. Бирж дээр болохоор коксчих нүрс бараг байхгүй. Сул коксчих буюу ерөөсөө коксчдаг нүрс. Энэ ари үнэт нь багтаа гэсэн. Тэгэхээр тийшээ орж худалдаа эрхлэх хүмүүсийн сонирхол бага байна. Тийшээгээ ахиу орох юм бол үнэн гайг болно. Ингээ Монголд хэрэгтэй. Тэгэхээр энэ 20-80 биш нэг 50-50% хүргэх. За ийм бодлогыг бол хийх хэрэгтэй байна. Энийг хийх одоо тэр салбарынхаа яам руу мэргэжлийн хүмүүс рүү чиглэл өгсөн улсын хурлын тогтоол байнгын орон дээр бид бас хэлцэх хэрэгтэй байна гэж үзээд энэ дээр би өөр ажиллаж байгаа. Хоёрт нь зэсийн бас айхтар том асуудал юм тийм ээ. Монгол улс ч одоо ингээ гадаадаас айлаар бодох юм бол нэг 10 төгрөг олж ирлээ. Ээж аав нь ажиллагээд үүний 9 төгрөг нь зис нүрс 2. Гэтэл ингээд нөгөө гэр бүлэрээ хоолны ширээний ард цуглаад суугаад орой ярилцахаараа за яавал зис нүрснийхээ олбортыг боомлж үнийг нь унгааж яхаж цөөрүүлэх вэ? Орлогоо буруулах вэ гэж байгаа юм шиг яриа суудаг. Тэг тийм сониндогтол зөтой болцсон. Ялангуяа зистээр бол аюул том саад өөрсдөө боомлсыг үзэл гараад байгаа. За яг та энэ зэсийн талаар дэлгэрүүлж ярил. Одоо юм байна. Монгол улс ер нь зэсийн том тоглогч байх юм хувьтай. За яагаад гэж юм нэхэр геологийн тогтоц нөөц боломж байна. Дээрээс нь манай уламжлал байна. Эрдэнэ төлөвлөр байна тийм ээ. Оюут толгой байна. Ингээд гадаадаас хөрөнгө оруулаад хайгуул хийгээд дахиад зэсийн баяжмлын үйлдвэрүүд бариад дараа нь Эрдэнэ дотод бол жишээ нь одоо зэс хайлуулах үйлдвэрийн төсөл хэрэгжиж эхлэх гэж байгаа. Би хэд хоногийн өмнө Эрдэнэт ороод ирсэн л та. Тэгэхээр зэс хайлуулна гэдэг чинь цэвэр металл. Баяжмал гэдэг бол зэсийн агуул ихтэй уцтай тийм хар сааран шороо байгаа шүү дээ. Цэвэр металл үйлдвэрлэнэ. Оюут толгой бол жишээ нь зэс алтны орд учраас дотор нь байгаа алтыг бас ялгаж авна. Алт ялгархаар яах вэ? Монгол банкны тушаал Монголын нөөц нэмэгдэн дөрөв одоо хань сайжна гэх мэтчлээ. За ийм чухал ач холбогдолт. Дараагаар нөгөө зэснээс эцсийн бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг.
кабель, идэл, металл хийц. Ингээд экспортлог бол дэлхийн хамгийн том зах зээл урд байдаг. За ингээд бүх талаараа зэсийн том тоглогч болох тавилантай. Гэтэл хөрөнгө оруулалт орж ирэх болчлоо. Хайгуул дээр баяжуулах үйлдвэр дээр яагаад гэвэл бидний өөрсдийн эрх зүйн орчин зориуд бити хөрөнгө оруул гэсэн агуулгатай том залтууд байгаа. За би хоёрыг нь жишээ болгох. Нэгдүгээрт нь 24 онд ашигт малтмлын хуулийн дээр нэг өөрчлөлт оруулсан нь та хөрөнгө оруулалт хийгээд хайгуул хийгээд нөөц тогтоосон бол тэр нөөцийг ашиглах компанийнхаа 34%-аас ихийг эзэмшиж болохгүй. Ийм залт оруулсан. Яагаад гэвэл нөгөө стратегийн ордод хамруулж болцсохгүй. Стратегийн орд гэж юу хэлэх вэ гэхээр эдийн засаг нийгэмд нөлөөлөх хүч эсвэл дотоодын нийт бүтээгдэхүүний 5% гэдэг байхгүй. Тэгэхээр юу ч эдийн засаг нийгэм нөлөөлж болох учраас тухайн улс төрчдийн үзмжээр стратегийн орд гэж бичээд дараагаар нь 1% итгээд 34%-аас илүү эзэмшиж болохгүй. Гичгээр бизнесийнхэн бол орж ирэхээс айна. Тэд нар ирээд бизнес хийгээд үйлдвэр бариад ажиллахаас болохоос биш тэр нэг улс төрчдөө наймаалцах парламент энэ засгийн газар байна уу намын дарга нартаа наймаалцах ийм зүйл бол эдгээр хэрэггүй шүү дээ. Хоёрт нь газрын хэвлэлийн баялаг ард түмний мэдэлт үндсэн байл. Энийг юугаар илэрхийлдэг вэ гэхээр нөөцийн төлбөрөөр олборлсон нөөцийн төлбөр бүгд төлөх ёстой. Зүй ёсны хэрэг. Гэхдээ нөөцийн төлбөр хятад улсад бол жишээ түүхэд дээр нэг 7-оос 3-аас 10% байна. Дунд чинь 7%. Монгол улсад одоо Эрдэнэт 21.6% нөөцийн төлбөр төлдөг. Хуулийн дээр 4999 хүртэл жишээ үн байх юм бол 5% нөөцийн төлбөр. $5,000 болцохоор 16%. За тэгээд өнөөгийн үн дээр болохоор 20% болчихж байгаа. За 20% нөөцийн төлбөртөө газар одоо тэр нэг хөрөнгө оруулагч ихэр Монголд хийх үү, Перуд хийх үү, Чилд хийх үү, өөр одоо Хятад хийх үү гэдээ бодно шүү дээ. Тэгэхээр зэрэг за нэгдүгээр нөөцийн төлбөр нь 20% байна. Хоёрдугаар би хайгуул хийгээд миний ордыг 34%-аас илүүг таавал үйл ажиллагаанд эрхэлж чадахгүй. Ордын 34% биш шүү. Зүгээр тэрийг ашиглах компани 34%. Болохгүй юм байна. Тэгэхээр болиё. За ингэчгээр зэрэг Монголоос бүх хөрөнгө оруулалтыг түлхэж байна. Монгол хаана хөрөнгө оруулах боломжтой? Юунс Монголд сонирхол татах. Эрдэнэ түүхэд хятадын зах зээл. Эндээс бүх тоглогч нарыг айлгаж ийм одоо сонин зохицуул төр хөөгөөд тэгээд юунд орон зай үлдээж байгаа. Одоо яг энэ хууль дээр заалтыг харах юм бол уул уурхайн том бизнес хийвэл заавал төрийн оролцоотой бай. Төр гэдэг бол ард түмэн та бидний гэсэн үг биш шүү. Засгийн газар оролцсон. Засгийн газар бол сонгуульд ялсан намын дарга нарын томилгоогоор явах төрөмжийн компаниуд. За ингээд заавал төрийн оролцоотой байна. Хоёрдугаарт нь чөлөөт бизнес их орж ирэх боломжийг үндсэндээ хаацсан. Тэгэхээр төрийн оролцоотой улс төрчдөө тохироо хийж чадах нөгөө том улсуудын төрийн өмчийн компани эсвэл бол олон улсын том корпорациуд тэгээд улс төрчдийг чигтэж чаддаг ийм модель рүү эрх зүйн заалтанд түлхээд байгаа. Энэ бол Монголын эдийн засгийн өсөх ганц боломж мөнгө олоод дараа нь тэрэн дээрээ тулгуурлаад жишийн аж үйлдвэрлэл, боловсруулах үйлдвэрлэл хөгжүүлэх боломжид саад тодорхойлж байгаа том төвжээ. Энийг тайлах цаг нь бол болцсон. Яагаад энэ олон жил ингэж яваад байгааг бас гайхчих. Одоо бол энэ салбарын яамн дээр бас ажиллаад нэмэлт өөрчлөлтийн зүйл дээр бол ажиллаж байгаа. Би бас энэ салбарын төсөөлтөй үнэ хувьд бол энийг бол агуулгын хувьд бол дэмжиж явна. Хэрвээ энэ явахгүй бол бас зарим гишүүдтэй хамт хуулийн төс нэмэлт өөрчлөлт санаачлна. Тэр одоо яг зөвхөн уул уурхай гэлтгүй бүх салбарт л ер нь хөрөнгө оруулагчид Монголоос нэлээ сүүлийн жилүүдэд бол дайжиж штэ. Энийн одоо гол шалтгаан за нэгдүгээр хуулийн эрх зүйн асуудал юм байна. Өөр ямар асуудлууд байна? Нийгэм эдийн засаг өөрөөс олон шалтгаанууд байгаа бах тийм ээ. Ер нь хамгийн гол юм за яг хүмүүсийн хандлага тэгээд нөгөө босдог хөдөлгөөний тэр юм би. Гэхдээ хамгийн гол юм яах гэж хөрөнгө оруулалт ирэх вэ гэхээр мөнгө олох гэж ирнэ. Тэр хүн олж байгаа мөнгөд монголчуудад байгаль орчинд нь хохирол багтаа өгөөчтэй харилцан одоо hodж байгаа юм бол окей. Гэтэл мөнгө олох боломж хэцүү байна. Нэгдүгээрт би сая дээр жишээ гэсэн те. Тэр дээр ингээ хайгуул
төсөл хийх гэхээр ерөөсөө заавал бид нартай улс төрчтэй хамтар үгүй бол оруулахгүй. Хоёрдугаар дэлхийд байхгүй өндөр амнаас төл гэдэг чинь үндсэндээ Монголыг вакуумжуулаад тусгаарлаж байгаа зориудын бодлого юм уу? Эсвэл тийм үр дүн гаргаж байгаа бодлого. Хоёрдугаарт нь боловсруулах аж үйлдвэрлэл бид нар хөгжүүлмээр байна. Уг нь тийм ээ. Зөндөө ярьдаг. Гэтэл Монголд юм боловсруулахаар өртөг ихтэй байдаг. Яагаад тэгэхээр бид нар чинь дэлхийн ханган нийлүүлэгчдээс хол. Одоо ингээд уулаар бодох юм бол их том уул ингээд Орос хятад ингэж явж оймод явж байсаа дээшээ оройрогоо ингээд Монголын тэгш өндөрлөл ирж байгаа байхгүй юу? Тэгээ энэ газар зүй юмнууд чинь айгүй төвхтэй. За гэтэл уул нь хамгийн том зах зээл хятад байдаг. Орос ч гэсэн тэгээ зах зээл нэгтгэл байлгүй дандаа л дайм байлдагтай байвч. Тэгэхээр боловсруулах үйлдвэр үнэхээр хөгжүүлэх юм бол түүхэн эдийг малын гаралтаа эсвэл эрдэсийн гаралтаа түүхэн эдийг боловсруулад эцсийн бүтээгдэхүүн гаргаад экспортлох юм бол орлогын татврын тэг хөв болох хэрэгтэй байна. Ийм дүгнэлтэнд бол бид нар хүрсэн. Тэгээд тэр чинь нөгөө одоо уул уурхай олборлоо татваргүй гэсэн үг биш. Түүхийд олборлож байгаа бол нөөцийн төлбөрөө төлнө. Одоо ашигынхаа татврыг төлнө. Боловсруулалтын шат өсөх тусам эцсийн бүтээгдэхүүн гаргаж байгаа бол тэндээс татвар авч яах вэ? Тэртээ тэргүй бүх шатанда технологи нэвтэрнэ, хүмүүс ажиллана, цалин аав, нийгмийн даатгал төлнө. Ганц нэг жишээнүүд байдаг. Одоо шинэ ингээд Японоос металл хөнгөн цагаан материал авчраад тэрийг зороод тийм нарийн иданг хийгээд буцаад онгоцоор авчдаг. Ийм юмыг жишээ нь Монголд хийхэд татварыг авахгүй байх юм бол эдгээр чинь нэмэгдэнэ. Тэгээд хамгийн том хятадын зах зээлд энэ Европууд, Японууд хүмүүс чинь ойрхон газраас юмаа нийлүүлмээр байна шүү дээ. Энэ давуу талыг бид нар ашиглах хэрэгтэй байна гэж. Тэгэхээр ерөөсөө л эрх зүйн орчинд татвар ингэж бизнес хийх ашиг олох нөхцөлийг бүрдүүлэх юм бол Монголд хөрөнгө орж ирнэ. Монголд орж ирж байгаа хөрөнгө зөвхөн нэг хідэн дарга нарын үзмжээр улс төрийн оролцоотой улсын хурал дээр засгийн газар дээр шийддэг биш. Чөлөөтөө өрөнд орныхын ирээд бизнес хийгээд хятадын зах зээл рүү нийлүүлээд Орос руу нийлүүлээд ингэх юм бол Монгол өөрөө нээгдэнэ. Монгол нээлттэй байх, гурав дахь хөршийн бодлоготой байх, хөршүүттэйгээ хүндэтгэлтэй тогтвортой харилцах бол манай үндэсний эрх ашиг шүү дээ. Одоо энэ алдагдчихад байна. Энэ алдагдаад гурав дахь улсын ч байна уу чөлөөт бизнесийн уул уурхайн салбарч төр боловсруулах үйлдвэрлэлийн салбарч төр хөрөнгө оруулалтыг хаах агуулгатай хуулийн залтуудтай байгаад байгаа учраас энийг өөрчлөх гээд одоо агш малтмлын хуулийн шинжилсэн хариулгын ажлын хэсгээ сүүлийн их олон жил яригдж байгаа. Одоо ч гэсэн байгаа. Бид тэр ажлын хэсэгт нь хүсэл тавьж орсон. Гэхдээ энэ чинь нөгөө ялангуяа ирэх барьж байгаа улс төрийн хүчин тэгээд ер нь улс төрийн ойлголцол зөвшөлтсөл байхгүй бол ингээл гацаал хитрхи олон ашиг сонирхлын хууль дээр чинь салбар болгоны юм тусгах гээд ингээд гацаанд байгаад байгаа. Тэгэхээр үгүй ээ. Бидний цаад болоод байгаа залтуудаа түүж аваад нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөе гэдэг ийм байр суурин дээр бол би бол хувьдаа ирж байгаа. Дээрэс нь энэ ойлголцлыг нэгтгэхийн тулд одоо энийг ингээд олон нийтэд телевизээр байна уу тэр улсын хурал дээр байна уу ярилцах санаагаа түгээх ойлголцох хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд гаццсан ийм байдалтай байгаад хайрын цаг хугацаа хайрын боломжоо монголчууд алдаад байна. Одоо уул уурхайн босоод ашигт малтмал за тэр зөндө хайлуурж онш нефт зэрэг одоо эдгээрийн экспорт цаашд ямар байх болоо бас яг энэ салбаруудад ашигт малтмалын одоо тулгарч байгаа асуудлууд нь юу вэ? Дэлхийн зах зээл бол алтны үн нэлээ өсч эхэлж шүү дээ тийм. За жишээ нь алтыг ойлоо яриа тийм ээ. Алт бол үн өсөд идэг, олборлолт бол нэмэгдэж байгаа. Монгол банкнд тушааж байгаа хэмжээ нь буурж байгаа. Яагаад? Одоо манайхан ч 20 тонн алт бол өлхөн нийлүүлэх боломжтой. Гэтэл нэг 10 тонн хүрэхгүй 9 тонн алт байж байна тийм ээ. Энд хоёр шалтгаан байна. Нэг нь яг үн өсөж байгаа учраас хүмүүс өөртөө хадгалж хагаад зарах. Нөгөөх нь хил давуулж алтыг хууль бусаар гаргаж байгаа гэсэн одоо 7 хоногийн өмнө тагнуулынхан ирээнээр гаргаж ирсэн хүмүүсийг барьсан байна лээ шүү дээ. Тохиолдлууд байна. Дээрээс нь тоон статистик дээр манай бас зарим зөвлөгөөд ажиллаад үзэхэд яалтчгүй их хэмжээний алт хэлээр гаргаж байна. Тэгэхээр алтныхаа нөөц баялаг нэмэгдүүлээ, үн өсөж байгаа боломжийг ашиглах юм бол
олборлолт нэмэхээс илүүтэйгээр гачаа хууль бусаар алдаад байгаа алтан дээр хяналт тавих хэрэгтэй. Энийг хяналт тавихын тулд нөгөө нийт жанр хууль бусаар олборлож байгаа жижиг олборлогчдын алтыг ямар нэгэн байдлаар цуглуулж авдаг ийм механизм хэрэгтэй байна л да. Та аваад ирэнгүү чинь их өсвөр чинь би шалах ёстой шүү дээ. Тэгэхээр та нөгөөхд өгөхөө болчиход байгаа байхгүй. Тэгэнгүүтээ хууль бус байдлаар ингэ яваад. Тэгэхээр энэ дээр мэдээж хууль бус олборлолтыг өгсөж болохгүй. Гэхдээ хүний гар дээр байгаа ч юм уу хоригдлох янз бүр юм байгаа шүү дээ. Энэ жоохон өөрийнхөө нөгөө улсын эрх ашиг бодсон нэг ийм уян хатан юм шийдэхгүй болохгүй. Хоёрдугаарт нь хил гайлын хяналтын тоног төхөөрөмжүүдийг шинжлэх хэрэгтэй. Тэрүүгээр гарч одоо зүгээр орчин үеийн юмуд байна л да, техникүүд. Тим юм тавихгүй бол алтнаас гадна алтуул гарч байгаа зүйл орж ирж байгаа хар тамхин дээр бас цэвэр тоног төхөөрөмжийн зүйлс байгаа. Би энэ улсын хурлд инновац захин бодлогын байнгын орон хорог 1 жил ахалж ажилласан. Тэр үед бас хил гайлынхантай нэлээ уулзч техникийн шинжилгээний талаар ярьж ирсэн. Тэгээ энэ иймэрхүү юм хийхгүй бол багахан хөрөнгө оруулалтаар техник шинжилгээр зэрэг цаана хар тамхины том асуудлыг сөрөг нөлөө маш их буурна. Эдийн засгийн ашиг нь хамаагүй өндөр гарахаар ийм зүйл байдаг. За бусад уул уурхаан түүхийдээ хувьд бол ер нь за ховор металл гэж нэг жохол зүйл байна тийм ээ. Жонш байна. Тэгээд цайр байна. Яг хөө бүтээгдэхүүн олон нэр төрөл байх юм бол Монголын эдийн засгт илүү хэрэгтэй. Гэхдээ бид нар нөгөө хариуцлагатай уул уурхай гэж ярьдаг болсон тийм ээ. Хариуцлагатай уул уурхайн кодекс гэж би түүний дагуу байгаль орчинд тохирол багтаа хяналттай ийм уурхаануудыг явуулах нь бол засгийн газрын тэгээ салбарын яамны хяналт тавьдаг байгууллагуудын үүрэг. Тэрнээс бусдаар ингээ хууль бусаар нөхөн сэргээлт холбоорлоод байнууд бол зогсоох нь бас төрийн эрх мэдлийн асуудал. Тэрнээс биш ерөөсөө уул уурхай байхгүй байя энэ төр чинь миний нөгөө ихэнд ярьсан айлын орлогын 10 төгрөгийн 9 нэг салбараас ирж байдаг. Тэрийг ашиглаад хүүхдүүдэд боловсралтай болгоод эрүүл мэндэд анхаармаар байдаг. Тэгээ ингээд хөгжмөр байдаг, аж ахуйгаа хиймээр байдаг. Тэгтэл яаж уул уурхайгаа зогсоох вэ гэдэг ийм сонин яриаг улс төрийн зорилгоор олон жил явуулж ирсний хар гайгаар нийгмийн уур амьсгалын тийм сөрөг улсад нь өөрөөсдийнхөө боломжийг боомлж байгаа бас нэг шалтгаан. Тэгээд орон нутгийнхны хувьд нутгаас нь олборлсон эрдэсийн түүхийдийг борлуулаад төлж байгаа нөөцийн төлбөр өөрсдөд нь ирэхгүй тийшээ явчаад тэгээд энд нэг хэд ухаантай дарга нар шийдвэрлээд нас цааш нь хуваарлаад байгаа нь бас хүмүүс таалагдахгүй байгаа. Тэгэхээр нэгдсэн улс нэг одоо эдийн засгтаа тийм ээ тэр утгаараа төвлөрсөн төсөв байх нь ойлгомжтой боловч ашигт малтуулын нөөцийн төлбөрийн 30%-ийг орон нутагт түүнээс аймаг дээр 20 суманд 10 гэдгийг магадгүй эсрэгээр нь аймагт 10 суманд 20 энийг бодиттой ажил болгож хэрэгжүүлэхгүй бол яахын нутгаа ухуулаад тэгээд өөрчлөлт юм байхгүй. Ер нь нэг нийтээрээ жоохон уул уурхай гэхээр нэр хүнд нэлээ муудчихлаа шүү дээ тийм. Тэгэхээр тэр үр ашигаас нь өөрсдөө хүртдэг. Тэгээд тэр нь тэр суманд нөлөөлдөг, гой болдог, амьдрал нь сайхан болдог, бизнесэнд дэмждэг. Тэгээд эсрэгээрээ жоохон мөнгөлөг хүмүүс чинь буцаад хяналтаа сайжруулдаг ийм байдал руу хариуцлага олохоор орох хэрэгтэй. Тэгэхээр энэ амнаатыг хаана яаж хуваарлах вэ гэдэг бол ачаалтны руулийн бас нэг чухал хэсэг байгаа. Бидний ярилцах цаг өндөрлөж байна. За манай Хятадд кокс жоохон нүүрсээ гаргаад тэгсэн өөрөөсөө буцаагаад кокс нүүрс Хятадаас авч одоо нийслэлийн айл өрхүүдтэй тараагаад байгаа. Та энэ талаар маш товчхон мэдээллийг өгөөч. Та энэ дээр ямар үзэл бодолтой байдаг вэ? Би ерөн бүр анхнаасаа л эсрэг байсан. Энэ Хятадаас кокс нүүрс авчирч төлөгч бай, улсын түлшний үйлдвэрч бай, ер нь суураараа буруу шийдэл. Хүмүүс өөрсдөө нүүрсэд үлдэл байсан. Ямар нүүрс төлөх вэ гэхээр зэрэг утаа баг гаргахын тулд чигтгэн ширхэгтэй. Тэр нь бүндгэр шахсан байна уу? Шигсэн байна уу? Тэгээ сайн чанарын нүүрс байх хэвээр үнс байх та, тортог байх та. Ийм стандартуудыг улс орнууд өөрт байгаа нүүрсэндээ тааруулаад гаргадаг. Улаанбаатарт бол жишээ нь энэ орчим жишээ нь сайн чанарын жолоо нүүрс байх. Доронтой чой болсон гэлүү чинь яах? 5 толгой нүүрс аваад төлнө гэж байхгүй шүү дээ. Хадамжлуудаа гээл төлнө. Тэгэхээр хүрэн нүүрснээс хийсэн тортог багтаа шахман төлсүүд байдаг байхгүй. Тэгээ ийм одоо зөвхөн Монгол Хятад биш
энэ Австри, Герман, Чех, Польш, ялангуяа Европын хар гурвалжин гэдэг нүүрс төлөвлөгөөс зөндөө байгаа. Хинч ганцхан төрлийн нүүрсийг улсын үйлдвэрээс ав гэдэг юм тэнийг юм хийдгүй. Тэгээд тийшээгээ хийж байгаа мөнгө нь маш их хэдий их найдаар одоо өнгөрсөн жилүүдийг одоогийн тэр гадаадаас авч байгаа тэр нийлүүлээ тоолох юм бол энэ хайр мөнгө яг хуу утаа бууруулах гад хүсээд байгаа сэтгэлийг ойлгож байна. Гэхдээ нийтийн мөнгийг зарж байгаа бол эрсдэлгүй юм зар. Эрсдэлгүй юм юу вэ? Дулаахан байшин, орон сууц, цахилгаан станц. Энэ үгүй чинь төр зуртаа бага мөнгөөр гэж ярьсаар хагаад олон жил болоод төр зур биш олон жил болоод бага мөнгө биш хэдэн их найд болчихж байгаа. Тэгэхээр энэ мөнгөөрөө ерөөсөө төрштэй ноцолдож мөнгөтэй зараа л гэсэн байр суурьтай. Энүүгээрээ байр саваа янзлан цахилгаан станц аваар. За баярлалаа, бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Цаашдын зорж байгаа ажилд амжилт хүсье.